энд бол ингэж заасан байгаа. Тэгээ одоо жишээлбэл энэ жилийн орлого 30 их 80 хүрхүү. Тэ? Хүрхгүй бол дараа жилийн энэ та нарын тооцоолсон орлогоч бас хүрхгүй гэсэн үг шүү дээ. Тэгэхээр чи бүхэлдээ энэ төсвийн хүрээний мэдээлэлчин асуудалтай болж байна гэсэн үг. Хоёрдугаар жишээлбэл та татврын орлогоор төсвийн орлого нэмэгдэж байгаагүй нэмэгдэхгүй байгаа гэж хэллээ л дээ. Зүгээр миний санаж байгаагаар жишээлбэл зүгээр хувь хүний орлогын албан татвар дээр гэхэд сүүлийн хэдэн жил 20% болсон байгаа байхгүй юу? Тэгэхээр яг хуу бааз суураа нэмхийн тулд өшөө ямар татрын бодлого баримталж байгаа. Тэрийг яагаад төрүүлж оруулж ирээд тэндээс чинь энэ төсвийн хүрээний мэдээлэл чинь шал өөр болох ёстой босуу. Шал өөр болох ёстой шүү дээ. Хоёрт та нөгөө энд оруулаагүй байгаа 5 их 80 байгаа гэж ярьдаг тийм үү? Нөгөө хуульчлагдсан. Жавхлан сайд хариулах уу? За баярмаа гүшүнд 1 минут. 5 их 80 гэж би нөгөө хуулиар зарлага болж те орж ирэх ёстой мөнгө гэдэг байгаа. Тэрийгээ та бас яагаад одоо учир начрыг олоод энэ одоо төсвийн хүрээний мэдээлэлдээ тодорхой байдлаар тусгаагүй болоо. Хоёрдугаар 14 их 80, 8 их 80-ийн зарах ёстой. Би энэ зээлэн дээр гайхаад байгаа байхгүй юу? Хизээ хин ямар зорилгоор, ямар зориултаар, ямар хүүтэй хизээ авсан юм бэ? Тэгээ авахтаа эн чинь хугацаа хүү юмаа тохирцсон. Тэгээ тэрнийхээ дагуу энэ төсөвтөө суугдаад явдаггүй байсан юм уу? Тэгээд тэрнийхээ дагуу шаардлагатай гэвэл тэр тааз юмаа бас өсгөхөд буруу юм байхгүй ч дуугна. Тэгээ ингээ бүх юм ингээд ямар ч уйлдаагүй явж байгаа нь харагдаад байна л да. Тэгээд тийм ч учраас араас нь хуулийн төсөл барьж орж ирж шүү дээ. Жишээлбэл тий. Тэгээ одоо дараагийн 8 их 80 нь юунд зарцуулах ёстой мөнгө юм бишээ 6 нь. 8 нь бол саяны 3 төсөлд гэж байна. 6 нь юунд зарцуулах. За 3 дугаар тий сэлб гээд та өөрөөсөө хэлж штэ. Хувийн За сангийн сайд Болдын Жавхлан хариулт өгье. За сүүлийн хэсгээс нь хариулъя. Сүүлийн 30 жилийн хугацаанд засгийн газар улсын хурал дээр оруулж танилцуулаад улсын хурал бас санаачилсан ийм бас төслийн зээлүүд ч байгаа. Нийтдээ 88 ийм одоо зээл хөтөлбөрүүд байгаа гэсэн үг. Сүүлийн 30 жил шүү. 30 жилийн хугацаа сүүлийн 1 жил 2 жил биш, сүүлийн 5 жил биш, сүүлийн 30 жил авч хэрэглэж байгаа ийм зээл төслүүд юм байгаа юм. Сүүлийн үед бол одоо жишээ нь тулс сургууль үйлдвэр байна. Монгол улсын хувьд бидний хамгийн том төсөл болж байгаа. Зээлийг гадаад зээлээр санхүүжиж байгаа хамгийн том төсөл болж ирж байна. 1.6 тэрбум 1.7 тэрбум доллар буюу 5.6 их 80 төгрөгийн ийм төсөл болж байна. За тийм учраас одоо эдийн засгаа дагаа төслүүд байна ч өөрөө томорж ирж байгаа учраас энэ мань эргээд одоо энэ төс би түрүү хариулж амжсан уучлаарай. Өрийн хязгаар дотроо бол багтаж байгаа шүү. Бид өрийн хязгаарыг хэзээ ч хөндөж болохгүй. 2015 онд за би нэр заахаа болъё. 2015 онд За Жавхлан сайд гүйцээж хариулъя. 2015 онд өрийн хязгааруудыг авч ягаад энэ төслийнхээ хязгааруудыг бас авч яасан тийм тохиолдол байгаа. Энэ удаа бол гишүүдийн санаачилж байгаа судалж байгаа зүйл дотор бол төсвийн зардлын хязгаар дотроо өөрчлөлт хийж байгаа. Тэрнээс биш өрийн хязгаарыг бол огт хөндөөгүй. Энэ хоёр шал хоёр өөр ойлголт шүү. Тийм учраас төсвөөс гадуур гэдэг ойлголт бол байхгүй. Өрийн хязгаар дотроод ороод энэ төсвийн менежмент дотроо 100% багтаад явна. Төсвийн зардлын хязгаар гэдэг бол өөр ойлголт байгаа. За нэг нь юу гэлээ? За тэр татварын хувь хэмжээ дээр ерөөс өөрчлөлтөө энэ удаа чинь бид төсөв яриаггүй төсвийн хүрээ дандаа хязгаар ярьж байгаа шүү. Хязгаар ярьж байгаа. Энэ хязгаар дотроо бид нар амьдрын. Хязгаар дотроо бид нар одоо татврын шинжилгээг хийн.